Улсын хурлын дарга эрх эмгэгчүүдээ Монгол улс дотоодын зэрэг анх 1922 онд үүсгэн байгуулагдаж улсын чухал объектын харуул хамгаалалт, гемт хэрэгтэй тэмцэх, нийтийн хэвжрэмийг хамгаалах, олзлогсд болон хоригдлыг хувиглан хүргэх төр засгийн шийдвэр улс оронд гарсан өмнө самууныг таслан зогсоох үүргийг нийгмээс аюулаас хамгаалахын яамны хэлийн ба дотоодын зэргийн удирдлагад 1990 оноос 2014 оны татан буугт хүртэл хугацаанд цагдаагийн төв байгуулагыг удирдлагад үүсгэж байсан. Дотоодын зэргийн тухай хуулийг 2014 оны 1-р сарын 16-ны өдрийн хуулиар хүчингүй болгож дотоодын зэргийн чиг үүргийг цагдаагийн байгууллага шилжүүлсэн. Дотоодын зэргийн байгууллагыг татан буулгасанаар дотоодын аливаа өмнө самууны үед цагдаагийн байгууллагын хүч хэрэгсэл хөрөлцөхгүй тохиолдолд хэлийн зэрэг зэвсэгчний дотоодын өмнө самуу зэвсэгт бослохыг дарахад ашиглах тусгай зохицуултыг бий болгосон байдаг. Энэ нь зэвсэгчний эх орноо хамгаалах үндсэн чигүүрээс гадсан хүний эрх эрхчлөлийн хууль бусаар халдах өндөр эрслийг дагуулах зэвсэгчнийг дотоодын тэмцэлд ашиглах боломжийг нээж олон улсын тавцанд улс орны нэр хүндэд сөргөөр нөлөөлөх эрсдэлтэй болохыг дэлхийн улс орнуудын жишгээс харж болно. Улсын онц чухал объектууд тухайлбал Улаанбаатар хотын усан хангамжийн их үүсвэр, гүний хотгууд, усан сангийн хамгаалалтанд хоног тутамд нэг ахлагчаар хамгаалалтыг зохион байгуулж байгаа нь объектын найдвартай хамгаалалт хангахгүйгээс гадна харуулчны аюулгүй байдал алдагдаж аюул ослол үүсэх эрсдлийг дагуулж байна. Дотоодын зэргийг татан буулгахаас өмнө хугацаанд хугацаа зэргийн албан агч нарыг хамгаалалтын ажиллагаанд татан оролцуулснаар тэдгээрийн хүчийг объектуудад таран байрлуулах, хамгаалалтыг сайжруулах боломжтой төдийгүй офицер ахлагч нараар хамгаалуулахаас бага зардлаар шийдвэрлэж байсан байна. Дотоодын өмнө самуу эмх самбраагүй байдал болон бусад аюул ослыг шатлан өргөжгөө сэргийлэх таслан зогсоох эргэн төрийн байгууллага тэдгээрийн өмч хөрөнг объект аюулгүй байдлыг хангах ажиллагааг уг ажиллагааны арга тактик бүхий тусгай бэлтгэгдсэн удирдлага зохион байгуулалтын хувьд аливаа нөхцөл байдал аюул ослолд шуурхай хариу өгч чадах хувьд байнгын бэлтгэ сургуультай мэрэгсэн бүрэлдэхүүнээр хохирол багтаа гүйцэтгүүлэх төрийн болон иргэдийн нийгмийн эрх ашиг сонирхлыг хамгаалах хэрэгцээ шаардлагыг үндэслэн дотоодын зэргийн тухай хуулийн төслийг боловсрууллаа. Түүнчлэн Монгол улсын их хурлын 2015 оны 85 дугаар тогтоолоор батлагдсан Монгол улсын батлан амлах бодлогын үндэс бодлогын баримт бичгийн 7-1-д Монгол улсын төрийн зэргийн байгууллагын 50 цагт зэвсэгшин хэлийн ба дотоодын зэрэг онцгой байдлын байгууллаас бүрдэнэ гэж 7-3-т 50 цагт хэлийн ба дотоодын зэрэг онцгой байдлын байгууллагын бие даасан үр гүйцэтгэх бөгөөд тэдгээрийн бүтц чиг үүргийг хуулиар тогтооныг заасан хуулийн төслийг боловсруулах хууль зүйн үндслийг бүрдүүлж байна. Хуулийн төсөл Монгол улсын батлан амлах бодлогын үндэс бодлогын баримт бичиг болон 2016 оны 9-р сарын 1-ний өдөр батлагдсан Монгол улсын батлан амлах тухай болон зэвсэгчний тухай хуулиар тогтоосон төрийн зэргийн байгууллагуудын зэргийн эрх зүүн хэм хэмжээ, зэргийн нийтлэг дүрмүүд, зэргийн цол, зэргийн албаа гэсэн бие биелдрийн стандарт энгийн дэмжих ажиллагаанд оролцох байдлаар нэгдмэл байх зарчимд нийцэж байгаа болно. Улсын хурлын эрх эмгэгчүүдээ дотоодын зэргийн тухай хуулийн төслийн үйл баримтлал болон хуулийн төслийг хэлэлцэж шийдвэрлэж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа. Ямц зах зээлд баярлалаа. Хуулийн төслийн үзүүд баримтлалын талаар хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлт гарсан. Санал дүгнэлтийг Мөнхбаатар гишүүн танилцуул. Мөнхбаатар гишүүнийг эндэрт өрж байна. Улсын хурлын дарга эрх эмгэгчүүдээ Монгол улсын засгийн газраас 2016 оны 12-р сарын 22-ны өдөр улсын их хурлд өргөн мэдүүлсэн дотоодын зэргийн тухай хуулийн төслийн үзэл баримтлал болон холбогдох бусад хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулиудын төслийг хил засах асуудлыг хууль зүйн байнгын ороо 2017 оны 1-р сарын 17-ны өдрийн хуралдаанаараа хэрэгжлээ. Хууль санаачлагч дотоодын зэргийг цомхон мэрэгжсэн бүтэц бүрэлдэхүүнтэй байгуулан түүний бие даасан байдлыг хангаж улсын онц чухал объектыг хамгаалах, шаардлагатай үед нийтийг хамарсан эмх замраагүй байдлыг таслан зогсоох, дотоодын бусад өмнө самбарын үед иргэн байгууллагын аюулгүй байдал, өмч хөрөнгийг хамгаалах, террорист үйлдлийн сөрөг тусгай ажиллагааг гүйцэтгүүлэх, гамшиг аюулт үүсгэдэл, техникийн осол, галт төмөр, хүм малын гоц халдварт өвчин гарсан үед аврах болон хотоо цэрийн дэглэмийг сахиулахад оролцох хэрэгцээ шаардлагыг үндэслэн дотоодын зэргийн тухай хуулийн төслийг боловсруулсан байна. Байнгын хорооны хуралдаанаар дээрх асуудыг хилцэх явцад улсын хурлын гишүүн А. Баасанхүү, Б. Батардын, Ж. Ганбаатар, Д. Ганболд, Э. Мөнхбаатар, Э. Артнас Эднар дотоодын зэргийн тухай хуулийн төслийг цагдаагийн албаны тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөлтөй уялдуулах, хуулийн төсөлт батласнаар төсөвт ачаалт үүсгэхгүй байх, бусад хуулиудаас иш татсан зарим заалтуудыг хууль тодорхой оруулах, хариуцлагын заалтыг наривчлан зааж өгөх, дотоодын зэргийг
бизнесийн үйл ажиллагаанд оролцуулж эдийн засгийн тодорхой салбарт хүндрэл өсөхгүй байх. Цагдаагийн газрын дарга хэмжээтэй орон нутгийн удирдлагатай зөвшөлдөгөөс асуудыг эргэж харах. Мөн хуулийн төсөл тусгагдсан тахрын албаны чиглэлийг дотоодын зэргийн чиглэлд шилжүүлсэн зэрэг асуудлуудыг шилжүүлгийн явцад анхаарах зүйтэй гэсэн саналыг тус тус гаргаж байсан болно. Байнгын орооны хурлтанд оролцсон гишүүдийн олонх дотоодын зэргийн тухай хуулийн төсөл болон цагдаагийн албаны тухай хуулийн чимчилсэн найруулгын төслийн уялдаа холбоог хангах үүднээс тус хуулиудын ажлын хэсгийг нэг гишүүнээр ахлуулж ажилуулахар шийдвэрлээ. Дотоодын зэргийн тухай хуулийн төслийн үзэл дүрмтэл болон холбогдох босад хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг байнгын орооны хурлтанд оролцсон гишүүд санал нэгтгэж дэмжиж чуулганы нэгдсэн хурлтанд хилцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ дотоодын зэргийн тухай хуулийн төслийн үзэл дүрмтэл болон дотоодын зэргийн тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай, төрийн албаны тухай хуульд нэмэлт оруулах тухай, зэргийн алба хаагчийн тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, энхийг дэмжих ажиллагаанд оролцох тухай хуульд нэмэлт оруулах тухай, хот сүрний ус хангамж ариутгах татваргын ашиглалтын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, терроризмтэй тэмцэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, мэдээллийн ил тод байдал ба мэдээлэл авах эрхийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, төрийн нууцын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, төсвийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, гендерийн эрэгтгэж байдлыг хангах хуульд нэмэлт оруулах тухай, чөлөө төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, төрийн тусгай хамгаалалтын тухай хуульд нэмэлт оруулах тухай, галт зэвсгийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, төсөлт дэлгэрэх бодис төсөлгөөний хэрэгсэл эргэлтэнд хяналт авах тухай хуулийн хувьд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүд Монгол улсын төрөөс орон нутгийн хамгаалтын талаар баримтлах бодлого батлах тухай тогтоолын хавсарлалд өөрчлөлт оруулах тухай Монгол улсын их хурлын тогтоолын төслийн хилцэх талаарх хууль зүйн байнгын орооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүдээс хүсье. За Мөнхбаатар гишүүнд баярлалаа. За ажлын хэсэг өмнөх асуудлын ажлын хэсэг хэвээрээ байгаа. Хууль санаачлалын ихтгэл болон байнгын орооны дүгнэлтээс асуулттай гишүүд байна уу? Хэнийх? Оюун чимэг гишүүнийх. Оюун чимэг гишүүнийг. За оюун чимэг гишүүнийг нэмчих. Оюун чимэг гишүүнээр таслалаа. За ингээд нэр авлаа. Одоо 13:34 болж байна. Үдийн завсарлага 15 цагаас давасрын гишүүнээс асууж эхэлнэ. Одоо Чингис хааны танхим төрийн байгуулалтын байнгын ороо хуралдана.